За бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За ингээд гялс жарган тоол орчоод ирье да. За ингээд цагаан булгаа гараад мөрөөний харган дээгүүр нислээ. За ингээд номын нутаг. За номын нутгаар нутгалдаг айлуудын туслан харагдаж байна. За алдарт жарган тол руу ийхүү нисээд ирлээ. Энэ шүү дээ. За одоо жарган толтойгоо танилцсанаа. Сайхан цан өрөг татсан. Уур манан савсан хоёр юм салаа төрүүтэй. Бас сайхан гол шүү дээ. За тэр голын усны цэнгэг, мэнгэг тэр дотор нь байгаа ногоон ургамал үнэхээр гайхамшигт. За энэ жарган толыг үзэж байгаа хүмүүс бас зураглалд харагдаж байна. За ийм л сайхан шүү дээ. За сайхан сагсрах суудсан модон дээрээ. За нэг ийм энэ хэсэг. За тэгжсэнэ жарган тол мөн доошоогоо усаараа бол нэг 15-аас 16 км яваад ингээд морины арганы төгсгөлөөс эхлээд мөс болоод халиа болоод урсдаг. Аа за ингээд сумын дүүрүүгээ буцъя. Морины арган зөөлөн товг чаргаат харгант харцагт чачрын уул хордол сардаг туж гээл харагдаж байна да сах. За цагаан булаг дээгүүр нэг машин гараад эндээ хүчлээ. Энэ жарган тол руу очиж байгаа бах та. За сургууль маань. За сумын төв. За ингээд дорооны таман газар дээрээс нисгээд амжилттай яваад ирлээ. Баярлалаа.